Сайн байцгаана уу Хилэнцгийн ордныхон 2025 оны 3 дугаар сард Хилэнцгийн ордны од иргэсийн байрлал чиглэлүүдэд онцгой анхаарахыг зөвлөж байна. Санхүү ажил хэргийн талбарт өөрийн ашиг сонирхлыг төлхөө барьж карьераа өсгөхөд таатай боломжууд гарч ирнэ. Мэдлэг боловсрал өөртөө итгэлтэй байдал нь таныг илүү өндөрлөгт хүргэнэ. Хайр дурлал харилцаанд гэр бүлтэй хүмүүс тааламжтай тайван харилцаатай байхыг хичээгээрэй. Ёс зүйтэй, ур чадвартай, түншүүдтэй болох боломжийг бүү алдаарай. Эрүүл мэндийн талаас биеийн дархлаа, өвчин эсэргүүцэх чадвар муудах магадaltaй тул муу энерги, стрессээс хол байж зөв амьдралын хэв маягийг баримтлахыг зөвлөж байна. 3 дугаар сарын 16-наас 4 дугаар сарын 9-ний хүртэл сугар гариг хоньны ордонд ухарна. Энэ үед харилцаа холбоо өөрийгөө үнэлэх асуудалд эргцүүлэн бодож гэнэтийн шийдвэр гаргахаас зайлсхийхийг зөвлөж байна. Буд гаригийн ухралд 3 дугаар сарын 15-наас 29-ний хооронд хоньны ордонд 3 сарын 29-наас 4 сарын 7-нд загсны ордонд ухарна. Энэ хугацаанд харилцаа холбоо ойлголцолд бэрхшээл гарч магадaltaй тул болгоомжтой байвал зохино. Далаван гаригийн шилжилт 3 сарын 30-наас хоньны ордонд орно. Энэ нь бүтээлч байдал шинэлэг санаануудыг дэмжигч төөрөгдөлтөж орох эрсдэлтэй тул анхааралтай байх хэрэгтэй. 2025 оны 3 дугаар сарын Хилэнцгийн ордныхонд олон боломжуудыг авчирч байна. Гэвч од иргэсийн байрлал ухралтын нөлөөгөөр зарим салбарт болгоомжтой эргцүүлэн бодсон шийдвэр гаргах нь чухлаа. Өөрийн дотоод зөн сугангоо сонсож эрсдлээс зайлсхийж боломжуудыг ашиглахыг зөвлөж байна. Та лайк, сабскрайб дараад бусдад түгээгээрэй. Сайхан сэтгэлийн комент бичиж үлдээж байгаарай. Баярлалаа.